Орой мэдрэг үзэгчтэй Говийн наран телевизээс бэлтгэгдэх Говийн мэдээллийн хэлбэр эхлэхэд бэлэн боллоо. Мэдээллийн хэлбэрийн хураангуйд анхаарлаа хандуулна. Балга усны улаан нуурын 100 га талбайд тариалтыг эхлүүллээ. 70 задгал сумын бүх сургуулийн сургалтын менежер нийгмийн ажилтны солилцоо боллоо. Өмнөговь аймгийн залуучуудын хөгжлийн төвийн дэргэд Минами продакшн ажиллаж байна. Эдгээр болон бусад мэдээллүүдийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Балгасны улаан нуурын 100 га талбайд тариалтыг эхлүүллээ. Энэхүү ажлыг орон нутгийн компани болох Эрдэнийн гүн говь компани хийж хэрэгжүүлж байна. Манай аймгийн хаан ангар сумын нутаг дэвсгэрт байрших балга усны улаан нуурын 100 га талбайд 2014 онд 1.3 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтыг хийж услалтын систем, цахилгааны асуудлыг бүрэн шийдсэн. Газар тариалан эрхлэх фермийн аж ахуйг хөгжүүлэхээр 100 га талбайд усжуулалтын системийг бий болгож байнгын тог цахилгаанд холбосон ч өнөөдрийг хүртэл тэнд ямар нэгэн үйл ажиллагаа явуулж эдийн засгийн эргэлтэнд оруулж чадаагүй маа. Тиймээс бүтээн байгуулалтыг үр дүнтэй байлгах, уг 100 га талбайг эдийн засгийн эргэлтэнд оруулах зорилгоор төсөл сонгон шалгаруулалтыг нээлттэй зарлаж Өмнөговь аймгийн компани болох Эрдэнийн гүн говь компанийг шалгаруулсан юм а. Тус бүтээн байгуулалтыг эдийн засгийн эргэлтэнд оруулаагүй утсантай холбоотойгоор тоног төхөөрөмжийн засвар шинжилэл хийх зэрэг олон ажлуудыг тус компани хийж байгаа учраас энэ асуудал дээр орон нутгаас цаашид хамтран ажиллах боломжтой гэдгийг хэллээ. За тэр төгрөгийн хөрөнгө оруулалтаар энэ услага бүхий 100 гагийн талбайг одоогоос 3-4 жилийн өмнө хийсэн байгаа. За энэс хойш бас эдийн засгийн эргэлтэнд ороогүй бас өнөөдрийг хүрсэн. Тэгээ өнгөрсөн жил аймаг маань бас төсөл сонгон шалгаруулалт зарлаад өнгөрсөн жил бас энэ компани энэ талбайг авч ашиглах компани шалгарсан. Тэгээд энэ компани маань өнөөдөр эмгэгтэй сайхан өдөр газар тариалангийн ажлыг эхлүүлэхээр бид нэг дуудаж газар тариалангийн ажлыг эхлүүлж байна. За энэ ажил эхэлснээр бол энэ 100 гагийн талбай за мөн энэ услалтын систем бүрэн зохицоороо ажиллаж эхэлж байгаа. Энэ бол эдийн засгийн эргэлтэнд орсноор энэ төсөл маань аймгийн иргэдийг үндэсний ногоогоор хангах за малын тэжээлийн ургамал үйлдвэрлэх юм зорилготой төсөл байгаа. Тэгээ энэ төсөл хэрэгжиж эхэлснээр бас олон малчдын олон иргэдийн үндэсний хангамжийг нэмэгдүүлэхэд дээр нь бид жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихэд зорилгоор бас олон төслүүдийг бас аймгийн удирдлагууд бодлогын хүрээнд дэмжиж ажиллаж байгаа юм аа. Тэгээд энэний нэг ажил өнөөдөр сайхан эхэлж байна. Энэ төслийг бол яг орон нутгийн компани шалгарч авч хэрэгжүүлж эхэлж байна. За дээр нь энэ төслийг урд нөх нь хөрөнгө оруулалт бол бас талбай усжуулалтын системээс гадна аймгаас бас бүрэн энэ цахилгаан арчим хүчний асуудлыг шийдвэрлэж өгсөн байгаа. Тэгээд бүрэн цахилгаантай за усны хангалттай нөөцтэй за ус хуримтлуулах цөөрөмтэй за мөн 100 гаруй га талбайг ингээд ашиглахаар ингээд эхэлж байна. За мэдээж энэ бол манай аймгийн хэмжээнд яг энэ үйлдвэрлэлийн зорилтоор их хэмжээгээр энэ талбайг ашиглажсэн түүх бас бага байгаа. Ялангуяа бас их хэмжээний бас ус ашиглаж байгаа. Үйлдвэрлэлийн зорилт бас ус ашиглаж байна. Тэгэхээр эднийг энэ компани энэ төсөл маань бол бас өөрсдийнхөө эрсдлийг үүрээд бас ингээд тооцоод энэ ажлуудыг ямар ч гэсэн эхлүүлье. За малын тэжээлийн ургамал хүнсний ногоог ямар ч гэсэн тариалан эхлүүлж үзьеэг ингээд зориулоод орсон байгаа. Энэ ажил төсөл явж ихснээр явцын дунд бол үр ашиг эдийн засгийн ач холбогдол нь бол илүү их тод харагдах байхаа гэж үзэж байна. За мэдээж бас нөгөө анх хүлээлгэж өгч байгаа бидний хөрөнгө маань бас өнгөрсөн жилүүдэд бас зарим нэг илэгдэл хорогдол бас гарсан байна. За дээр нь зарим тоног төхөөрөмжүүд нь бас шугам сүлжээ цахилгааныхаа холболттой гэдэг юм уу уялдаагүй бас зарим нэг ажлууд байна. Тэгэхээр энэ ажлуудыг солих, шинжлэх ажлыг энэ компани маань бас заавал хийж байгаа. Тэгээ энэ хөрөнгийн асуудлыг аймаг бас анхаарч бас энэ дээр бас хамтарч ажиллах юм боломжтой байгаа. Эрдэнийн гүн говь компани нь балга усны улаан нуурын услалтын систем бүхий 100 га талбайд 8 төрлийн хүнсний ногоо малын тэжээлийн ургамлыг тариалахаар өнөөдөр тариалангийн хур буусан бэлэгцэн өдөр тариалалтаа эхлүүллээ. Тус бүтээн байгуулалтыг энэхүү эдийн засгийн эргэлтэнд оруулснаар байнгын 15 ажлын байр, төр 30 гаруй ажлын байр бий болж байна. Эхний ургацыг аймгийн баяр наадмаас өмнө хураах юм байна. За энэ балга усны нуурын услалтын систем бүхий 128 га тариалангийн талбайг эдийн засгийн эргэлтэнд оруулах төсөл сонгон шалгаруулалтаар манай компани шалгарч энэ тариалангийн талбайг бүгд нь эдийн засгийн эргэлтэнд оруулж байгаа. Тэгээ өнөөдөр бас тохиромжтой өдөр гэж сонгосон дүүргч одоо
тариалангийн хор буух өдөр юм лээ. Тэгээ өнөөдөр сонгоод энэ сайн өдөр гэж одоо газраа хандаж тариалангаа эхлүүлж байна. Нийтдээ ер нь энд бол байнгын болон төр гэрэтээр бас нэлээд олон хүн ажилтаа байна. Нийтдээ яг одоогийн байдлаар нэг 14 хүн байнга ажиллаж байгаа. Нэмэгдүүлж авах үедээ төр ажилчдаар нийтдээ 30 гаруй хүмүүс ажлын байртаа бий болж байна гэсэн үг. Аймгаас бас энэ дарга нар ирээд ажиллаа эхлүүлэхэд бас дэмжлэг үзүүлээд ирсэн баяртай байна. Тэгээ өнөөдөр тариалангаа ямар ч хэсэг эхлүүлж байгаа баяртай байна. Малын тэжээлийн ургамал хүнсний ногооны чиглэлээр гэж ерөөсөө манай төсөл тийм. Тэгэхээр малын тэжээлийн ургамал тарина, малын тэжээлийн ургамалдаа эрдэн шиш тарих. Хүнсний ногоо бол нэлээд олон төрлийн хүнсний ногоо. Одоо төмөс манжанглон байцаа гэл бүгд нийтээ ер нь бол нэг 8 төрлийн ургамал тарина. Туршилтаар нэг жижиг талбайд ер нь ямар цаашдаа ямар ногоо тариул ашигтай байна гэдгийг бас судалж хүнсний эрдэн шиш босоо вандуу энэ гэсэн хүнсний бас өртөг шингэсэн тиймэрхүү таримлуудыг тавихаар бэлтгэж байгаа. Яг урд нь тендерээр энэ Улаанбаатарын компани бүтээн байгуулалтыг хийсэн мэлээ. Тэрэм гарууд өөрөөр үтсэн мэлээ. Тэгтэл яг манайх хүлээж авахад хамгийн юм ажилгүй байлаа. Тэгээ бүгдийн энэ сар гараа бид нас заслаа. Одоо ч засвар явж байна. Борожоолох системд насоос нь өрөхгүй байх жишээтэй, шугамнууд нь хагархаа байх жишээтэй, хотогнууд нь ажиллахгүй, 2 хотгийн моторын сольж байна. Бүх кабель одоо нийтдээ 1700 м кабель бүдүүн кабелээр сольж. Тэгэхгүй бол кабель нь даахгүй халалт өгөөд тог мог нь тасраа буудаад ингээд байгаа. Тэгээ ер нь бол энд хийгдсэн бүтээн байгуулалтаас засагдахгүй үлдэж байгаа нэг ч юм байхгүй. Манайх энэ талбай дээр ойжуулалтын ажил хийхээр байгаа. Одоо салхинаас хамгаалах гэдэг юм уу? Говийн нөхцөлд ургамал тарихад салхи нэлээд нөлөөлд юм байна. Тэгэхээр салхинаас хамгаалах чиглэлээр ойжуулалтын ажил явна. Одоо жишээ нь энд ирсэн бэлэн манайх эхний ээлжинд 2000 мод тарихаар захиалга өгөөд хөөцөлдсөн боловч 1700 мод ирсэн. 1700 модыг аваад өнөөдрөөс эхлээд ойжуулалтын ажлыг давхар хийгээ. Зөвхөн тариалтыг энэ талбайг эргэлтэнд оруулахад нэлээд их хөрөнгө шаардж байгаа. Энийг одоо энэ бүтээн байгуулалтын мөнгийг төлөхийн хажуугаар манай компани өөрөө маш том бас эрсдэл үүрч байгаа. Одоо ийм нөхцөлд ногоо тарих уугүй юу, урах уугүй юу тийм асуудлууд байгаа. Тэгээд зоригтойгоор одоо хөрөнгө оруулаад явж байна. Нэлээд их хөрөнгө орж байгаа. Цаашлаад нэмж их хөрөнгө шаардах болтой байгаа. Дээрээс нь ажил байна. Дээрээс нь одоо нэгэнтээ биднээс малын тэжээлийн тарьчих юм бол орон байх юм чинь дагалдсан эндээ жижигхэн тэжээлийн үйлдвэр барьж болно. Тийм төлөвлөгөө байгаа. Тэгвэл орон нутагт бас нэлээд ажлын байрууд нэмэгдэнэ. Тэжээлийн үйлдвэрийг барьжаад тэжээлийн үйлдвэрлэх юм бол тэрнийг иддэг мал нь хэрэгтэй болно. Тэгэхээр одоо мах сүүний чиглэлийн өхөрч байт юм уу, гахаа дахиа ханны тийм суурин фермерийн аж ахуй байгуулад энэ юм байгуулагдахлаар мэдээж дагалдаад махны жижиг үйлдвэр байж таарна. Сүүний үйлдвэрүүд байж болно. Тэгээд хүнсний ногоогоо орон нутгийнхаа иргэдэг хүнсний ногоогоор хангах энэ оюутлага 5-7 гэсэн босод уул уурхайнуудыг хүнсний ногоогоор нь хангах. Аймагтаа малын тэжээл тарьж одоо аймгийнхаа малчтыг өвлөлтөнд нэмэр болох ийм зөндөө бүтээн байгуулалтын ажлууд явагдав. Дээрээс нь одоо ийм сайхан цөөрөн байна. Ойжуулаад ингэх юм бол бас аялал жуулын чиглэлд нэмж хийхэд болохгүй гэх газар бол байхгүй.
Мөн говийн нөхцөлд тариалан эрхлэхэд салхи их нөлөөлдөг тул салхинаас хамгаалахын тулд 1700 гаруй модыг суулган ойжуулалтын ажлыг давхар хийж байна. 100 га талбай тариалтын ажлыг хийхээс гадна малын тижээлийн үйлдвэр, фермийн аж ахуйг барьж байгуулах зэрэг олон томоохон бүтээн байгуулалтын ажлыг аймагтаа бий болгохоор зорин ажиллаж байна. Ингэснээр олон хүнийг ажлын байртай болгох ач холбогдолтой юм. Далан задгал сумын бүх сургуулийн нийгмийн ажилтан сургалтын менежерүүдийг хамруулан туршлага солилцох арга хэмжээг зохион байгууллаа. Тус үйл ажиллагаанд төвийн сургуулийн сургалтын менежер нийгмийн ажилтнуудад хамтран ажиллах, харилцан суралцах, туршлага солилцох боломжийг бүрдүүлэх зорилгоор 4 хоногийн хугацаатай Далан задгал сумын бүх сургуулийн сургалтын менежер нийгмийн ажилтныг хамруулан зохион байгууллаа. За өнөөдөр улсын төрийн 3 дугаар сургууль дээр аймгийн төвийн сургуулиудын сургалтын менежер нийгмийн ажилтнуудын харилцан туршлага солилцох юм үйл ажиллагаа 7 хоногийн үйл ажиллагаа явагдаад өнөөдөр сүүлийн өдөр манай сургууль дээр болж байна. Эхний өдрүүд бид болохоор бусад сургуулиуд дээр очиж сургалтын менежер нийгмийн ажилтнууд өөр сургуулиуд очиж нөгөө менежер солилцоо гэдгээр очиж туршлагаа судалсан. Өнөөдөр бол бусад сургуулиудын менежер нийгмийн ажилтнуудыг урьдчилаад хичээлдээ суулгаад харилцан арга туршлагаа солилцоод ингээд ийм үйлчилгээ зохион байгуулж байгаамаа. За өнөөдөр бол бага ангийн 2 хичээл, дунд ангийн 2 хичээлийн 4 хичээлд сургалтын менежер хичээл хийгээд хичээл суугаад хилцүүл хийгээд ингээд хамтран ажиллаж байгаа. За миний хувьд бол бид нар аймгийн төвийн 5 сургуулиудад бүгдээрэнд очиж ажилласан. Маш их арга туршлагыг хоримтлуулж авсан. Тэр сургууль дээр болж байгаа сайн туршлага маш олон байгаа. Тэрийг ямарсан өөрхөн сургуулиар хэрэгжүүлэх цааш нь авч явах талаар нэлээд ажил төлөвлөж бодож байгаа. Миний хувьд би бол багийн менежер. Тэгээд багийн хувьд тэр 2 дугаар сургуулийн сургалтын менежер ийм агшаас их зүйл сурсан. Хүүхдүүдийг зөвхөн нөгөө би бодохдоо зөвхөн нийгмийн ажилтнанд хүүхдүүдээс янз бүрийн судалгаа авдаг. Би тэр судалгаанд авдаг үл дээ. Тэгэхээр тэр ийм агшин дээр хүүхдүүдээс авчгаас судалгаа гэр хүүхдүүдийн ямар судалгаа байхсаа бүгдийг ангингаар нэгтгэж аваад хэрэгцээтэй ямар нөх болдгийг хэрвээ нэг шалгалт аваад хүүхдүүд маань ямар нэгэн байдлаар хосроод байвал энэ хүүхдийг яагаад хосроод байгаа, ямар талаасаа ахуй талаасаа мөн амьдрал юу бодлого багш талаасаа яг юугаараа хосроод байгаа, эрүүл мэндийн талаас хосроод байгаа гэдэг судалгааг маш нарийн гаргасан юм. Энэ судалгаа би өөрийнхөө багийнхаа 19 бүлэг дээр одоо хийж үзье гэсэн зорилготой байна. Өнөөдрийн миний хичээлдээ суугаа энэ маань одоо 2 дахь хичээлдээ манай сургууль дээр зохион болж байгаа манай брэнд ажиллаж хийж болно. Тэгээ энэ ажил маань бусад сургуулиудаар байдаг учраас манайх энийг албаар үзүүлэх зорилготой зохион байгуулж байгаа. Эхний шатнд маань бүх багш нар маань хичээлээ зохион байгуулад аваргуудаа шалгаруулсан 10 багшийн маань хичээл өнөөдөр явуулж байгаа. Энэ хичээлүүдээ суугаад нөгөө туршлага судлуулад манайх ийм үйл ажиллагаа явуулдаг юм аа. Ингэж багш нараа дэмжиж нөгөө туршлагын бусдаа түгээн дэлгэрүүлдэг юм аа гэдэг үзүүлэх зорилготой явж байгаа. Тус үйл ажиллагаагаар бусад сургуулийн сургалтын менежер нийгмийн ажилтнууд бага дунд ахлах ангийн хичээл сууж, багшийн ажлыг үнэлэх, дүгнэх, хичээл сургалтын үйл ажиллагаатай танилцах, хэлэлцүүлэг хийх, 3 дугаар сургуулийн сургалтын менежер нийгмийн ажилтнуудын туршлагатай танилцах зэрэг ажлуудыг зохион байгууллаа. Мөн тус сургууль нь Монголынхаа үндэсний ёс уламжлалыг харуулсан өв соёлын өргөө танхимыг байгуулсан байгаа нь үнэхээр бахархууштай хэрэг юм аа. Өмнөговь аймгийн залуучуудын хөгжлийн төвийн дэргэд Минами продакшн ажиллаж байна. Тос продакшн нь үеийнхэндээ нөхөрлөлийн үнцэн, хорт зуршил, бэлгийн хүчирхийллийн талаарх мэдээллийг тайз дэлгэцийн монологоор болон сүдэрши жүжигээрээ дамжуулан тэдэнд нөлөөлж, гарч болох эрсдлээс урьдчилан сэргийлэх, анхааруулах зорилготой ажлуудыг зохион байгуулж байна. Залуучуудын хөгжлийн төвийн дэргэд Минами продакшн ажиллаж байна. Үеийнхэндээ нөхөрлөлийн үнцэн, хорт зуршил, бэлгийн хүчирхийллийн талаарх мэдээллийг тайз дэлгэцийн монологоор болон сүдэр шийдвэрээр дамжуулан тэдэнд нөлөөлж, гарч болох эрсдлээс урьдчилан сэргийлэх, анхааруулах зорилготой ажлуудыг зохион байгуулж байна. Минами продакшн нь анх 2016-наас 16-аас 18 нас хүртэлх 15 сурагчаас бүрдсэн дэмжих бүлэг болон ажиллаж, харин 2017 оны 2 сараас өргөжин продакшн болон үйл ажиллагаагаа явуулж байна. Би Өмнөговь аймгийн Нэр бүрэн сургуулийн 12 ангид сурдаг. За Минами бүлгийн гишүүн байна. Минами бүлэг нь болохоор 2016 оны 3 сарын 11-ний өдөр Өмнөговь аймгийн хүүхэд залуучуудын хөгжлийн төвийн дэргэдэг жүжиглэх сонирхолтой өөртөө ихтэй манлайлагч 15-аас 18 насны 15 хүүхэдээс бүрдсэн дэмжих бүлэг байгуулагдсан. За тэгээ 2017 оны 2 сарын 1-ний өдрөөс Минами продакшн болон үйл ажиллагаагаа өргөжүүлэн ажиллаж байна. Минами продакшн нь 2 чиглэлээр ажилладаг бөгөөд хүүхдүүдэд өсвөр насны үерхэл жирэмслэлтээс хамгаалах арга хэрэгслүүдийг зохиомжит жүжигээр дамжуулан хүргэдэг бол сүүдэр жүжигээрээ дамжуулан гэр бүлийн хүчирхийлэл, бэлгийн хүчирхийлэл, үеийнгийн дарамт шахалт, хорт зуршлын талаар жүжиглэн үеийнхэндээ болон насанд хүрэгчдэд мэдлэг мэдээлэл өгдөг юм байна. Намайг Марл Эрдэнэ гэдэг. Би үндэсний лаборатори 1-р бүрэн сургуулийн 10 ангид сурдаг Минами бүлгийн гишүүн. Минами гэдэг бүлэг маань яг утга нь ямар вэ гэх юм бол Минами Гоби гэдэг учраас яг тэр Минами гэдгийг аваад
Тэгээ ингээд Минами гэдэг бүлэг ер нь байгуулагдсан. За тэгээд Минами бүлэг маань ер нь бол хоёр хуваагддаг. Сүүдэр шигээ сүүдрээр ингэж хүмүүс болон эцэг эхчүүд хүүхдүүдэд тийм жүжигсэн тийм сургалт явуулдаг. Харин Минами гэдээ бас нөгөө хэсэг нь болохоор өсвөр үеийн жирэмслэлт, үе тэнгийнхний дарамт чахалт гэх мэт зүйлсийг тайлбарлсан монологоор эцэг эхчүүд болон хүүхд багчуудад хүргэдэг. За сайн бацхан уу. Намайг Цэрэн дөрвчөөс Сүхбаат гэдэг Говийн аймгийн үндэсний лаборатори мэдээ бүрдүүн сургуулийн 12 ангиас суралцдаг Минами продакшн жүжигчээ. За манай продакшн бол одоо байгуулагдаад 2 дахь жилдээ ажиллаж байна. Амжилттай ажиллаж байна. За бид одоо ингэж байгуулагдах хугацаанд өмнөговь аймгийнхаа 13 сантаа аялын тоглолтыг хийж өөрсдийнхөө үе тэнгийн найз нөхдөдөд одоо ирээдүйд зөв Монгол хэрхэн гараасай, зөв хандлагатай байгаасай, адилхан гэмт хэрэг хол зуршлаас одоо өөрсдөө бие зөв авч удаа байгаасай, тийм зорилттойгоор үе тэнгийн найзуудтай гэж ажиллаж байна. 2017 оны 12 сарын 23-ны өдөр бид Монгол улсын шилдэг хүүхдийн өөрөө өдөртөх байгууллагаар шалгаж, за нийт Өмнөговь аймгийн 14 хүүхэд Монгол улсын шилдэг хүүхдэд шалгарсан байгаа. Тус продакшн нь өнгөрсөн онд биедан 15 арга хэмжээ 7 суманд тоглолт зохион байгуулж 4200 хүүхэд давхарцсан тоогоор 2300 гаруй наснд хүрэгчдэд гэр бүлийн хүчирхийлэл, хүүхэд хамгаалал, нөхөн үржихэн эрүүл мэндийн сургалт нөлөөллийн ажлуудыг зохион байгуулсан байна. Бидний бэлтгэсэн мэдээллийн хэлбэр энэ дөрөв өндөрлөж байна. Үзэгч та бүхэн амралтын өдрүүдэд ая тухтай сайхан өнгөрүүлээрэй.